За, Чон Бороонор гэдэг шиг тэгэл дахиад засгийн газраас юм хүмүүсийн анхаарал сарнсан байхад, энэ улс төрчин хэрээс хэтэрсэн байхад төсвийн хуулиа дагалдуулаад таван толгой бүлэг орд дээр гэрээ байгуулах эрх өөрсөндөө шилжүүлэх авах тогтоолын төсөл оруулаад ирж байгаа. За, үүн дээр дээ хүмүүс анхаарч байгаа юм уу, анхаарахгүй байгаа юм уу? Өнөөдөр лав энэ эдийн засгийн байнгын хорооны хэлэлцүүлэг дээр сангийн яам болон уул уурхайн яамны хоёр газрын дарга сууж байна. Өөр хэн ч алга. Тэр сайд нар нь хайцсан, эдийн засгийн хөгжлийн сайд нь хайцсан. За, сангийн сайд нь байдгийн байгаа. Тэр уул уурхайн яамны чинь сайд хайцсан. Тэгээд ийм байдлаар энэ асуудалд хандах юм бол нээрээ маш харамсалтай байна. Нүүрсийг нь хэн хулгайлцсан, өнгөрсөн хугацаанд Эрдэнэс таван толгой гэдэг компани борлуулсан 160 орчим сая тонн нүүрсний гэрээ болгон ил болоогүй байгаад байгаа. Гэтэл засгийн газар нь бид нар бүх нууц гэрээгээ ил болгоцсон гэл ингээл PR хийгээл байх юм, мэдэгдэл хийгээд байх юм. Гэтэл тэр гэрээнүүд нь хаана байгаа бүү мэд. Тэгээ би сая нэг дэх өдөр ерөнхий сайд Занданшатарт хаяглаад энэ Эрдэнэс таван толгойн орд газар дээр хийгдсэн Эрдэнэс таван толгой хувьцаат компани хийсэн бүх нүүрсний гэрээг ил болгоо мэдэгдэл хийснийхаа дагуу тэгж байж одоо энэ олон нийт хэвлэл мэдээлэл бусад бүх хүмүүс чинь бас хэн нь худлаа яриад байгаа, хэн нь үнэн яриад байгааг ойлгомоор байна гэж шаардлага хүргүүлсэн байж байгаа. А тэгээд энэ өмнөх хулгай зэлгээнүүдэд нь эзэн олдоогүй баахан том дүнтэй тоонууд яригдаад байгаа энэ цаг мөч дээр дахиад таван толгой бүлэг ордын ашиглагдаагүй байгаа хэсгийг эдийн засгийн эргэлтэнд оруулна. Иж бүрэн цогцоор нь ашиглах талаар олборлолт, тээвэрлэлт, экспортыг гүйцэтгэх хамтрагч хөрөнгө оруулагчдад санал болгож хилцэл хийнэ гэсэн эрхийг авах юм тогтоол оруулаад ирж байгаа байхгүй юу? Тэгээд одоо энэ шинэ одоо ашиглагдаагүй байгаад байгаа гэдэг хэсэг дээрээ та нар яг ямар гэрээ байгуулах гээд байгаа. Тэгээ тэрэнд чи одоо хэн хариулах юм? Жавхлан сайд хариулах юм уу? Энэ хөрөнгө оруулагч нь хаана байгаа? Олборлолт, тээвэрлэлт, экспортыг нь бүгдэнгийн нэг одоо хөрөнгө оруулагч талд санал болгох юм уу? Тэгээ энэ бүх зүйлд чи хариулт авч байж одоо энийгээ цааш нь яримаар байна штэ. Тэгээ хариулт өгч хүн байхгүй. Тэгээ нэг юм бүдүүн бараг би чуулган дээр энэ талаар асуухад учрал сайд бол юу ярьсаар байгаа дууссан бэ гэхлээр энэ нэгийн дөрв буюу энэ бүлэг ордын үйл ажиллагаанд олон улсын стандартыг нэвтрүүлнэ гэсэн зүйл ярьсаар байгаа л дууссан. Тэгэхээр би бол ахиад энэ байнгын хорооны гишүүддээ бас уриалмаар байна. Энэ тогтоолыг бол бид нар баталж болохгүй. Эхний ээлжинд өмнө нь хийгдсэн тэр бүх гэрээ хэлцлүүдэд дүн шинжилгээ хийгээд хаана нь хулгай зэлгээ явцсан ер нь Эрдэнэс таван толгойг яах талаар шийдвэр гаргачаад. За, хоёр номер хариулах уу? Хоёр номер хариул. Ямар юу хийх гээд байгаа? Хариуцсан хүн байж штэ. Тэгээд сайдуудыг дуудъя. Энэ хажуу төсвийн байнгын хороо хуралдаад байна. Давхардаж хуралдаад байна. Сайдуудыг дуудъя. За, Жаргалан гишүүний асуултанд хариулъя. Аж үйлдвэр ертөнцийн баялагын Намшинсүрэн уул уурхайн бодлогын газар. За, Эрдэнэс таван толгой хувьцаат компаниг бол засгийн газрын зүгээс бол нээлттэй хувьцаат компани болгох талаар бол чиглэлийг баримталж ажиллаж байгаа. Сая бол онцгой дэглэм тогтоосон хугацаанд бол бас энэ компаниг нээлттэй болгох талаар бол талуудыг оролцуулсан бас нээлттэй хэлэлцүүлгүүдийг бол зохион байгуулсан. За, Монгол Улсын ерөнхий сайдаас бол энэ компаниг нээлттэй болгох чиглэлээр бол холбогдох ажлуудыг зохион байгуулаа гэдэг үүргүүдийг бол өгч байгаа. Яг цогцоорно гэдэг асуудал дээр бол бас нэмэлт тайлбар өгөх шаардлагатай байх. За, энэ ашиглагдаагүй байгаа хэсэг дээр байгаа нүүрс маань өөрөө 3-1 коксч дээрэс нь үнс өндөртэй нүүрс байгаа. Тэгээ чулууны үетэй. Тэгэхээр энэ дээр бол мэдээж хэрэг бас давхар баяжуулалт дагалдаад үйлдвэрлэлийн асуудлууд явагдчихэж энэ бүтээгдэхүүнийг нь бол экспорт гарах боломжтой гэж үзэж байгаа.